Аа сайн байцгаана уу? Асуулжуулагч төлгөө байна. За та бүхэндээ өнөөдөр усан цэлд сурахад хамгийн түрүүнд эзэмшсэн байх ёстой чухал гурван зүйлийг та бүхэндээ өнөөдөр зааж өгье. За эхнийх нь юу вэ гэхээр амьсгалын дасгал, хоёр дахь нь хөвөлт, гурав дахь нь гусалтын дасгал байгаа. Үсэн дээр гуснаа гэсэн. За эхлээд та бүхэндээ амьсгалын дасгалыг хийж үзье. За амьсгалын дасгалыг хийхэд анхаарах зүйл гэх юм бол амьсгаагаа бүтэн аваад усан дотор бүтэн гаргаад уснаас гарч ирээд амьсгаагаа авна. За яг энэ маягаар амьсгалын дасгалыг давтаж хийх юм бол та сэлж байхдаа энгийн үед амьсгал тишгээ зүгээр амьсгалаар чадна гэсэн. За энэ үед дараа гүнзгий амьсгаа авлаа. Усан дотороо бүтэн гаргалаа. Тэгээд амьсгаа ав. За яг энэ үед 3 удаа амьсгаа гаргалаа. Гаргаж дууссаа гарч ирээд амьсгаа авлаа. Гаргалаа. Ачир. Уснаас амьсгаа үлээсэн чигээрээ гарч ирж байгааг анхаараарай. За. За ингээд та ихлээр амьсгалын дасгал маш сайн хийж сурлаа. Дараад нь хөвөлтийн дасгал хийж сурах хэрэгтэй. Хөвөлтийн дасгалыг бас зөөлөн яах түгээр хийх хэрэгтэй. Хэрвээ та огцон хөдлөөд яарах юм бол хөл алдах, бас ус залгих, ус залгиснаасаа болоод янз бүр эрсдэл гарах магадлалтай. За тийм учраас зөөлөн хөдлөн яахгүйгээр гүнзгий амьсгаа аваад усан дээр хөвөн. За эхний хийх дасгал маань юу гэхээр бөмбөг болох дасгал гэж нэрлэдэг юм бид нар. За шилдэг зүгээр гүнзгий амьсгаа аваад ихтэй 90 хүртэл ус руу сууна. Сууж өгөө. За тэгээд гүнзгий амьсгаа аваад нүрээ ус руу хийлээ. Хоёр өвгөө татаад тэрнэ. За энэ тохиолдолд таны уушгинд зөндөө амьсгаа байгаа тохиолдолд та ерөөсөө жийхгүй доошин даасан ч гэсэн буцаад дээшээ гарч ирнэ гэсэн. За. За ихтэй ингэж сурна. За. Хөвөлтийн дасгал хийж байгаа үедээ та анх юу башаанд орж байгаа бол хөвөлтийн дасгал хийлээ. Босч ирэхдээ хоёр хөлөө цих доош нь явуулна шүү. Хэрэв аргашаа явуулах юм бол та хөл алдна. Хөл алдах юм бол эрсдэл гарна. Тэгэхээр та хамгийн түрүүнд өөрийгөө аюулгүй байлгах хэрэгтэй. За одоо хоёр дахь хөвөлтийн дасгал. Энэ юу гэхээр та усан дээр хөвтөж сурна гэсэн. За гүнзгий амьсгаа аваад бөмбөг болоод тэгээд усан дээр хөвж авчихсныхаа дараа бие зөөлөн бичих гэсэн чинь. За гүнзгий амьсгаа авлаа. Үгүй ээ. За өвөл ингээд хөдөлгөөнгөө давхцуултаа басныхаа дараа хоёр гараа зөөлөн урагшаа явуулаад тэгшлээ. Хоёр хөлөө зөөлөн аргашаа явуулаа. Энэ тохиолдолд та дэшээ хөвж. За усан дээр энийг од болох. Од болох дасгал гэж нэрлэдэг. За тэгээд босч ирэхдээ мөн хоёр өвгөө цэлсүүгээ татаж ирээд хоёр хөлөө чих доошогоо явуулнаа гэж. За одоо толгоёо жоохон дээш нь өндөлдөө. Доошоо болохоор хөл жоохон баатай байна. За. За ус руу орохынхаа өмнө 90 усанд хүрсэн байх ёстой. Гүнзгий амьсгаа авлаа. Нүрээ зөөлөн ус руу хийлээ. Хоёр өвгөө татаж тэмэрлээ. За. Хөдөлгөөнгөө усны дараа хоёр өвд хоёр гараа урагш нь хоёр өвлөө аарах. За ингээд та усан дээр хөдлөс орно гэсэн. За одоо хөл гараа нийлүүлээрэй. Хөл гараа нийлүүллээ. За ингээд та усан дээр хөвтөө сурчлаа гэсэн. За ингээд усан дээр хөвтөө сурсан тохиолдолд танд жоохон хүчтэй өгөхөд өөрөө гулгаад яваад өгнө гэсэн. За бас чирэхтэй өвдгөө татаж ирлээ. Хоёр хөл доош шалруулаа. Бас зөөлөн босч ирлээ. За. Саяныхоо гусалтын дасгал байлаа. За одоо яг өөрөө гулгаад үзүүлээрэй. Шүд урагшаа хөвтөөд. За хоёр гараа дээрээ аваад гүнзгий амьсгаа аваад ирүү усан хүрлээ. За нүүр зөөлөн усан хүрлээ. Тэгээд урагшаа гал хүрлээ. Шалрууд хүрлээ. Оо. За энэ бол гусалтын дасгал. Саяны түлхэлтийг та бас хамруу түлхэж хийж болно. За ингээд хамгийн чухал гурван дасгалыг та бүхэнд үзүүллээ. Эхний дасгал нь амьсгалын дасгал, дараагийн дасгал нь хөвөлтийн дасгал, яг гусалтын дасгал. Энэ гурыг маш сайн хийж сурсны дараа та үндсэн дөрвөн төрлөөр маш хурдан шилж сурна гэсэн. За танд амжилт хүсье. Асуулт байвал коммент үлдээгээрэй. Миний пэйж дээр бас лайк дараарай.